Хувь заяаны хэлхээ 11-р хэсэг. Хэдэн 7 хоног бүгдийж бүрсийсэн хандаа тэссэн тэссээр өвлийн амралт болгоод хөдөө гэрээдээ ирлээ. Тэднийх 3 гэрээр өвлжж байлаа. Хандаа дотроо нургаа их чихтэй өвлжж байгаа юм болов гэж гордсон ч арай аль биш шиг. Ээж нь охин унсангээ гүй наа царай зүс чинь цонхийгоод яач хав дэ өвдөж хавдаагүй биз гэхэд зүгээрээ хичээл ном гээдлж ах ятраа биз гэлээ. Аавч нэг их юм анзаарсангүй харин хандаа манайхтай хинийх өвлжж байгаа юм бэ гэтэл ээж нь дарцаних гэж айлаа гэж нилийн хүндий дүгүрх нь жаахан янзгүй байгаа бололтой. Нургаа ихчих яс юм бол зунал таанар чинь бараг цуг өвлчмөр юм яриад байсан биз дээ гэхэд тэдний хуучиндаа сэтрэхийн аманд гээд ээч нь зайлуул нургаа гэж нэг ядарсан амтан байнаа хөрхий гэж ихэд санаа алдсанаа. Нөгөө мөө улаан хүн хэрэгт орооцолдоод гээд үгээ тасалхад юу гэж хандаа сүмжруулан айх гайхах зэрэгцэн асуухад хэр баргийн юмд үг алдаад байдаггүй таныга энэ удаад охиндоо цаад нургаа хүү сугарч туу өрчтийн араас очоод тухайн орн нутгийнхний малнаас наас цааш хөөгөөд нөгөө мөө мишиг одоо энэ гэж ирүүгээрээ гаднах гэрийн зүг зааж дарзуу хоёрыг хөлдөө чирээд сүйд хийхэ шахсан гин гэхэд яалаа гэж сугардах юм бэ гэж хандаа харамсаж цөхөрсөн өнгөр бараг хашгирах шахан хэлв. Тэгснэ дотроо хутлаа эднэр яг хүн андуурсан сугар юу боллоо гэж мал булгалах юм бэ? Сугар тийм үү хүн биш шүү дээ гэж бодоцсоолаа. Дольчин аа мэдхгүй айл сахалд явсны хувьд их хүү хоёрыг ямар хуу улс вэ гэдгийг чи хэд хоёр мэдхийн дээр мэдмээр юм. Тэр хоёр тэр хүүгийн хөлд өрөгдөхөө шахсан болов уу? Харин тэр муу хүү хүний хийсэн лайг үрч дээлээ нөмрөө болов уу? Ногоон дарцв үнэн мөнөөрөө яваа гэдэг харин ёс толныг лөөлөө баха гэж ширээ татв. Ингээд ширэв татхаараа эднийд хэрүүл маягтай юм болдог гэмтэй. Эхний хээр алга бол хүүн шир алгаа гэж сугар багасаал эцэггүйсэн. Амнасаа нэг их хүн үг унгахгүй дотуур тамиртай битүү нөхөртөө эн тэнд очиж янз янзын юм хийсэн ч үж магадгүй. Хүний удам бол удам шүү дээ. Кви юрөө чиний гих өөртөө үе чацсан хүний тухай ярьж байгаа юм шиг юм болох шиг дээ. Тэгээд чи ер нь чамд ямар гэм хийгээв? Зун намар чин л айл сахалт явж энэ хитэн малыг чин эргүүлж тойруулж гар хөлийг чин үзүр зарагдсан байхаа. Нас биенд ч хүрээгүй жаахан амтныг туурд явуулж л байдаг энэ сум нэгдэлч гэсэн дээ. Төр түмэн нүдтэй гэдэг юм аа. Хуулийн ус буруу шилээгүй л байлтай. Юрөө юр. Тэр түмэн нүд чин жохом алийг нь харж байгаа болоо. Чиний саймширчгүйгээд байгаа энэ ногооныг үү? Эсвэл ганц үрийн харуухын нөхөнд алдчихад сууга тэр мүү ганц би ихийг үү? Гэж айл нөдөн хавраас хоош гинтхэн хурааж цуглуулахын дон туссан мэт ногоон дарзавтай ил талд янз бүрийн наймаа хийгээд тэрэндээ бүр амжшаад байгаа ер нөхөртөө хэлж чадахгүй түгжигдээд явсан үгэ отоол нэг урсгаж гарлаа. Ер нь энэ дарзав та хоёрын хийгээд байгаа юм чинь би нэг л ойлгохгүй байгаа шүү. Ингэж хөвшин нас хоньны насгүй болсон хойно бас дээлээ нөмрөх юм болов? Юм гэдэг хармөртэй шүү таныгаа минь. Буруу хийсэн үйл агч нь чи биш юм аа гэхэд хин нэгэн үүрч мэднэ шүү гэж
эр нөхөртөө санаа зовсон тол хамаг л байдгаа уурлахын хэрээр уудлахад аяргийн айлгар хаяаны хэлсэн байж амныхаа зоргоор хашигчаад л сонсвол яа. Тэгээд чи яасан бэлэггүй юмэр тийм наад хамаа. Сонсвол сонсон л биз. Энэ эцгийг нэг хараарай. Сүүлийн үед бүр өгч авахын ад шүглээд байгаа юм. Нэг мэдхэд л таних танихгүй мал имэл хазар болцорцсон байх юм. За за би мэдэж байна. Гэхдээ инглээгээд би ямар авсан даавад орох биш. Та хэдийг л нэг хүний дата явуулах гэж урд хойтхоо аялуулт суугаа минь энэ. Тэгээд ч ер нь эр улсын наймаа чамд ер нь ямар хамаа байна. Чи энэ гэр гал тогоогоо мэдж ил байвал баруу гэж энэ орон хэрүүл өндөрлөв. Аав ээж хоёрынхон ярианаас суурийг шоронд орсныг хагас дутуу ойлгосон хандаа барьд суулсан аягтай цагаа алдах нь олгүй тавиад гүйн гарч сарвчны ёролд илгээ тэмрэн суугаад ойлж гарав. Алаг хорвоо гэдэг хатуудаа хатууч гисэн амдрал үзээгүй энэ хоёр алгын чиний амьдтыг юуны учир ингэж ширүүлнэ вэ? Тэд хинд ямар гэм хийгээ юм бол? Хэрвээ хийгээгүй бол хизээ хиний хийсэн үнэлийн үр эргэж мөнгөн сар энэ мөн хоёр дээр тусна вэ? Өөрөө хүүхдээрээ атал хэвлийд нь тэр их ариухан хайрыг гэрчлэх гэж бий болж байгаа жаахан амт нь хинд буруутай вэ? Хандаа өвлийн шүний нам гүмд ихэмсэг хүйтнээр мэлтийх сарыг харан цурхрын цурхрын үйлмар байвч бусдад мэдэгдэхгүй гэснээ ама байдгаар нь ангаасанч дуу гаргалгүйгээр мэлмэрэн үйлнэ. Амьдрал дунд тэмцэх энэ хүний төсвөр төвчээр эндээс л эхэлдэг байх л та. Гэрт дүнгэнэлтэн байх эцэг их хоёрын дуу намсахад ихнэ. Гүй нохон хайчваа. Төрүүл гарах шиг болсон гих дуунаар атирт суусан хандаа нүлэмсэн ханцуугаараа хурдхан шударч хоолоогоо засан чимээ өгөөд гэрийнхэн үдийг чиглэв. Хөөрхий минь сэтгэлээ онготол үйлч чадсангүй. Миний охин хоол ойд гадаа зогсоод яах вэ? Даарах нэмэр. Охноо эрэнгүүт хар хэрүүлээр угтаад энэ бит хоёрын байж байгаа гэ. Үгүй би хоол идэхгүй. Харин эртхэн хевтмээр байна. Цандаа чахах ядраад гээд орондоорн буруу харан хевтлээ. Ингээд хандаад бүх юм хатуу болж эхэллээ. Гидсэндээ байгаа хүүхдээ суурын хүүхэд гэж эцэг ихтэй хэлэх ирэхгүй болсон мэт санагдна. Хэдийгээр ээж нь тэднийхэнд муу гөвч аав нь одоо бүр сүржигнээд үзэхгүй болох шинжтэй. Хилчгүүл айгүй бол хоорондоо хэрэлдэж ээжийг ойлуулсан цаваах биз. Отоохондоо шаху мэдгэдэхгүй л байна. Явандаа улам томорхол бол. Хиний хүүхэд вэ гээд байцаач өгөн дөө. Буцаад сургуультай очих гэхээр багш сурагчдын үрийг яаж хар? Үнэхээр энэ бүх асуудал жаахан хандаад дэндүү хахтаж байлаа. Энэ бүгдээс гарах хамгийн амархан арга бол нөгөө модносоо очиод өөрийгөө үлгчих нь шулуухан ч юм шиг. Гэвч гээдсэнд байгаа өрн хандаад ямар буруу зүйл хийлээ дээ. Түүнийг ингэж шийтгэж яахан болох вэ? Тэгж чигж хандаа олон хоног шаналсны эцэст юу л болов болог. Хинэг нэг мэдэн мэдтэл хинт ч хэлэхгүй гэж шийтжээ. Үүнд залуу насны ааг, гомрохол, бас айдас ч нөлөөлсөн байхаа ятахгүй. Маргааш нь тэднийтэй айлсан буусан дарзв орж ирлээ. Түүнийг харсан хандаа ногоон дарзв гэж ийм хүн байдгийм би гэж болов. Нэг нутаг усных тул урд нь хаа нэгтэй харчлал байсан баг. Гэхдээ хүүхэд байсан.
Тэгээд ч өөрт нь ийм хамаатай байгаагүй болохоор нэг их анзаарч байгаагүй. Согтуу, хүлчүү, томчуул орж гарахыг алийг тэргэхв. Гэхдээ эднийхтэй айл үйлчлөө ийм ойр дотн байсныг хандаалав санахгүй. Энэ өнгөрсөн хавраас л хойш учиргүй сүнжрээд нэг л хачин байгаа гэж ээж нь авийнхэн тухай хилээд байгаа ортой бололтой. Харин дангаан охин амралтаараа ирнэ гэж ихийгээ өчигдөр хэлэхэд хаа нэг сургуулийн хүүхдэл биз гэж нэг их юм санаагүй дарзв. Сая орж ирүүд охин насаа мултлж бас ч гэж байрагшин бийжиг шинжэндээ орж ива хөөхөн алаг нүдтэй суйран газрын шингэн царайтай хамдаа хараад хаа нэгтээгээс оч харван тарих нүдэнд нь тас хийх шиг болж нэг хэсэгтээ харгавал салхана. Дарзвийн бараанаар дольжингийн царай ёоз гүрхэвч юунд түүнийг ил гаргав гэж аяг цайл өхүүлж барихад за энэ авгаач намайг хараад агцаж л байгаа болол та. Энэ бит хоёс ч яама ингэж бодсон дарзв. Оо за энэ манай дольчи ихчийн цайч цаанаа нэг сайхан шүү гэж худлаа маасан гинэгээд дүү охин өсвөл том хүүхэн болжээ гих гиснэ. Дольчингоос чиирхэж за дүүхүү хит хоног ирж ээж аваагаа амраах юм байгаа биз дээ аймгаар сони юу тав дээ гихэд хандаа онцгүй юу ахв дээ гиснээс илүүг дугуурсангүй. Ингээтэл дольчин бид хоёрыг амраах чи яах вэ өөрөө л хит хоног амруул барав гих нь охноо мөрсөн дарзвийг сүргсэн алин нь болох нь мэдэгдсэнгүй. Дарзв ногоонүдэ цэлэл зүүлж үгүй таньгаагүй одоо удахгүй юус ихэлж өмнө тачхинах нь би ч хитэн адууга оторт гаргая юу санаатай байгаа. Та хэдийгээ яах юм энд үлдээгээд хэсэхгүй баха үн ацгийг нь тохироод өгвөл явуулсан дэргүй юу гэхэд таньгаа тамхиныхаа утаа гарганга гаасныхаа сруулаар эрүүн дээрээ тонших зуура бодлогшрөнгүүгээр харин тийм энэ тэнгэрийн байдал хаврын тишээгээ улам л хатуурах төлөвтэй. Энэ талаар бодож илсэн энэ жил бит хоёр төлөх хонтой тэгэхэр надад хавр адуутай хөөцөлдөх цаг зав гарахгүй байх. Тэгтээ та өнөө хэдийгээ давхар явуулчихвалч намар гэхэд чолоо шүү гэхэд даньгаа. За тэр талаар дуухтаа ярилцсанц гэх нь дольчингийн яншаанаас төгшөөсн нэлт. Энэ байдлаас ачхад ээжийнх нь хилээд байдаг үнэн бололтой. Тэрээр ээжийгээ өнөөдөр л харч байгаа юм шиг ажиглав. Нүүрнийх нь нарсан нунжаад зовхон урчлээдсэн харагдана. Урд нь ээжийгээ ингэж харж байснаа ер санасангүй. Хүүхэд тогтохгүй хоёр ч үр инсний эцэст хандаа гарсан гэдэг. Тийм дээж тэрв ганц охиндон ань. Хандаач ирэх хүүхэд байла. Тэгэхдээ ирэх ирэх гээд буруу ирэхэлсэнгүй. Өөрөө хүүхэд тээж яваа болоод ч тэрв эсвэл хорвоог ухаарах нас болсон уу яагаад ч юм ээжийгээ өрөвдөн хайрлах болов. Бороо бокс хийх завгүй хөдлөх хөдөөний энэ амьдрал эмхтэй хүнд үнэхээр хүнд ажээ. Өвлийн амралт дуусаад маргааш явна гэхэд ээж нь яагаад ч юм хошуугаа цорвойлгон охиндоо миний ахын ээжтэйх унтах юм уу гэхэд за юу гэж тээ гэхэд ээжийнхэн нүдэд тийм гэлхийн тэмдэггүй гуниг үсгийг харсан хандаа ээжийгээ бодож ерөөсө тэгдэг чинь билүү таны хүчлэгийг тэрээд аяхаа хаада гэхэд харин ч миний охин чинь нэг их тийчлээд байдаг юм шүү гэж ээж нь их л баярлсан янзтай хариулна.
хандаа орондоо орон гидсээ мэдчихвээ дээ гэж санан ханан руу харан хөвтлээ. Гаднаас орж ирсэн аав нь ээжийнхээ орондоор орон дотор хөвтөх охиноо харж, "За, та хоёр ч яагаад л нилуураад байна даа?" гихэн нэг л ихдүүтэй санагдсан бололтой. Дольчин, "Яах вэ? Их охин хоёр нэлхэрчэл байна. Маргааш явах гэж байгаа юм чин өвөртнийг унтаад явг. Дараа эрэхтэй жигтэй ихэн том хүүхэн болчихвол өвөрт багтахгүй" гэж өхөөртнө. Лаха унтрааж орнод орж ирсэн дольчин цаашаа харан хөвтөх охиныхоо дайхийг өнөрлөн, "Миний охин том хүүхэн болчтэй" гэж санаалт. "Ээж, та сандгүй. Бид хоёр нэг ноос тушаах талмаараа сумын айганд ороод л та надад нэг их том модон чихэр авч өгч үлээ. Би тэгэхэд ёстой их баярлсан шүү. Одоо тэр чихэр бараг харагдахгүй юм. Хаяа идэх юмсан гэж бодоод л байдгийн. Тийм тийм. Миний охин сургуульд ордогийнхон урдын урд жил байхгүй юу? Хаа нэг таардгал юм. Хэрвээ харуул охиндаа авч тавинаа ээж нь. Ирэх жилээс миний охин их сургуульд орвол хотод зөндөө биелдэ" гэхэд хамдаа нэг их санаа алдав. "Ээж, би гидсэндээ байхдаа их хөдөлдөг хүүхэд байсан уу?" "Хөдөлгөөн их намтай хүүхэд байсан. Ээжтэй хордлого өгөхөд баллах шахаж үлээ. Залууч байсан, бааш таач байсан байлгүй. Өдөржин л хөвтөж өнждөгсөн. Тэгээд чамайг хөдлөхгүй болохоор нь яасан бол зүгээр байгаа даа гэж их л айдаг байж билээ. Тэгсэн чинь ийм хөөрхөн охин гараад ирсэн" гэж жаахан охин өхөрдөж байгаа мэт үнэрлэн. Их охин хоёрын яриа саарсаар нүдэн анилцаар. Ээжийнхэн үрт унтсан хандаа маргааш нь буцхоллоо. Жаалжуул юмыг нь аав нь ганцглан байх оронд ээж нь хандаагийн хоёр хацрыг халуухан гараараа илэн үнсээд, "За, миний охин сайн яваад сайн сураарай. Олны дунд нийцтэй байгаарай. Юу ч тохиолдсон гэсэн шантарч болдгүй юм шүү" гэд дахин нэг тэгрэн удаан гэгч нь үнсээд мордуулав. Аавтайгаа хамт үсэн бөмбөгийтэл ургасан номхон хээртэй мордон хөтөл даван давтал ээж нь гаднаа сүүргэн зогссоор байлаа. Хандаа аймаг орж ирвүүтэл өөрийн зовөрийг чумартан шууд аймгийн цагдан сэргийлэх газар очиж суугрын байгаа газрыг сургалахад ширвээ сахалтай махлаг бийтэй ахмаг насны ахмад, "Заа хүүхэ, чи тэр хүнээр яах гэв?" "Үгүй яха, би захаа бичих гэсэн. Хаяг набл болохыг." "Захаа, захаа" гэж ширээгээ төвшин байснаа. "Зөвөө зөв. Залуучууд та нар хоорондоо захаа занаагаар харилцаж байхад болохгүй нь юу байх вэ? Би минийгээ зөв замд оруулахад ч дэмтээ" гэд нэгэн бичиг хийж өгснөө. "Үүнийг аваад архив гэсэн өрөөнд оч" гэд гаргалаа. Суврын байгаа хаягийг олж авсандаа сэтгэл нь баяссан хандаа амьсгаа нили өндөртөө байрандаа ирж шууд захаа бичлээ. Тэрээр шорон орон гэдэг их л хэцүү гэлцдэг. Яачшуул явдаг болтоо химээн өрөвдөх хайрлахын завсар явах болов. Энэ сэтгэл санааны гинтийн өөрчлөлтөө суулсан уу? Эсвэл угаас хугацаанд дууссан уу? Нөгөө оргиулаад дотор муу харихан багсчихч. Одоо харин тэрээр яах ухаанаа олохгүй ирээдүгээ тийм сайн харж чадахгүй байлаа. Сугартаа хэлэх гэхээр тэнд байгаа хүний санааг хоёрдуулчих болов уу гэд захиандаа бичсэнгүй. Сугараас хариу хүлээсээр л. Хоёр чулуу захаа бичсэний дараа сугараас хариу ирлээ. Хүсэн хүлээсэн захааны утга нь
өөрийгөө мартгсан хамтлагтай юм байх шиг. Нүдэнд нь нулимс гүйлгэнэд гүйцэд уншиж чадсангүй. Орчлон хорвоо нэг л өдөр ингээд хүмэрчих юм гэж хэн санах билээ. Бусдад бол гайгүй л байсан бах. Харин өөр тул гидсэн илт томорч хаашаа хэн тантаа мэдэхгүй зөвхөрч гүйцэж байлаа. Одоо хандаа хинт ч хэрэггүй мэт. Хий димийл чаддгаараа сугарт захаа бичих боловч хариу ирсэнгүй. Ямар ч буруугүй. Хинт ч гингүй явахд ингэж муухай шийтгэн гэж байх уу? Тэр хаяа хинээс ч масууж ганцаар уйлахаас өөрийг эсхийж чадна. Гэтэл хүний зовлон багддаггүй ачаа. Хаврын амралтад өгч байсан үед чимгээ дорчтой хамт дотор байранд нэг их өндөр амьсгатай орж ирлээ. Хоёр гадуур явж байгаад эмнэлгийн гадаа автач нь таарлаа. Чамайг эмнэлэг дээр хөрөөд иргэн. Ээч чинь аймгийн эмнэлэг дээр ч гисэн байгаа гинэ. Үүнийг сонсоод яагаад хөрөөд ирлээ? Хандаа гайхах, айхах зэрэгцэн сандуу мөндөө эмнэлэг дээр эртэл аав нь сууж байв. Яасаа аваа? Ээч яагаа вэ? Миний охин хорчиг дээр ээжийнхэн дээрээс нураад сүүл боллоо гэж учир нь олдохгүй юм хэлэхэд яасан гинэ, юу нурсан гинэ? Пүнц, юу пүнц? Та нэг ихтэрхэн ярилтаа аваа. Яах вэ те охин минь? Манайхны хонь хургалж хэлсэн. Тэгээд л ээж нь хонь хураг гэж пүнцэн дотор явж байтал дээрээс нь нураад сүүл боллоо. Өчигдөр сумын төвдөр арай хийч матсаар байж эртэл яралтай аймаг ор гээд тэгээд л гээд ээрэн гацлаа. Хаврын хавсраг балбаж цас шамаргалсан хүйтэн салхитай өдөр. Хандагийн ээж Дольчингийн толгоон яс хүнд гимцний улмаас ухаан морлгүй байсаар хорвоо гөрглөө. Хорвоо гэдэг хатуурхахтаа бүрдийн дүү хатуурхдаг ачаа. Хандаа хит хоногч чухам юу болсныг бүрэн ухаарч чадсангүй. Нэг л мэдхэд бүх ажил явдал дуусаж, нутаг усных нь овон цөөн буцаж байлаа. Хойд авдран дээр ээжийнхэн зурмал зураг зулын цанаас гүних тайхан ширтэн. Гэр орны нэзгүй мэт хоос. Гэрэл гэгээ муутайхан. Аав нь олон үг дуугарч чадахгүй байгаа бололтой. Хамгийн сүүлд сумын нэгдлийн дарга явснаар тэр хоёр хоёулахнаа гэртээ торойн үлдлээ. Зууханд гал чад бат хийн авдран дээрх чаг цаг чаг чаг хийхээс өөр чимээ байсангүй. Гэтэл аав нь охиноо тэмэрч янгентэл ойлж эхлэв. Олон хоног битүүн бөглөрч явсан нь тайлэрч байгаа бололтой. Жаал ойлж аваад нэг их уртаар санаа алдаж. Охин минь дээ, одоо яах вэ? Чи бид хоёрын л ийм л үлттэй уулсан байлгүй. Миний охин сэтгэлээ чангахан яваарай. Ингээд миний охин хэд хоногоо сургуультай очихгүй бол болохгүй байхаа та гэхэд би явахгүй аваа
юу өгсөн өгөө юмний охин яах вэ? Явахгүй. Тэгээд ч одоо мал төллөж байна. Та ганцаараа барахгүй биз. Гүй тэр мал яах вэ? Би дийлэхгүй бол нэгдэлт нь буцаагаад л өгчих нь шүү дээ. Би одоо танаас хаашаач алдахгүй. Тэгээд ч би шийдчихсэн. Та битгий намайг явуулаа л да. Одоо таньгаад ганц охин нь үлдсэн тул түүнийхэн үгээр л байхаас өөр юм аав нь утсангүй. Үргэлжлэл бий.